Бид мөрөөдөлд итгэдэг. Мөрөөдөл гэдэг хүн бүрийн хувьд онцгой, нандин зүйл. Мөрөөдөлтэй, зорилготой байх сайхан, бас чухал. Oriflame компани ямагт мөрөөдлийг бодит зүйл болгохыг зорж ирсэн ба хэзээд тийм байх болно. Энэ бол дэлхийн өнцөг булан бүрт оршин суух хүн бүрийн төлөө бидний өдөр тутам хийдэг зүйл. Та мөрөөдөх дуртай юу? Танд зорилго бий юу? Бидэнтэй нэгдээрэй. Бид гоо үзэсгэлэнд итгэдэг. Таны гоо үзэсгэлэн мөрөөдөлтэй чинь л адил онцгой. Шведэд бүтээгдсэн гоо сайхны хосгүй бүтээгдэхүүнээр бид сая сая хүмүүст амьдралаа сайн сайхан болгон өөрчлөх боломжийг олгодог. Та сайхан харагдаж байвал та өөртөө итгэлтэй байж чадна. Та өөртөө итгэлтэй байвал мөрөөдлөө заавал биелүүлж чадна. Бид танд итгэж байна. Бидний ажил үйлс таны мөрөөдлөөс эхэлдэг. Таны мөрөөдөл бол бидний жигүүр. Бид та бүхнийг мөрөөдөлтэй, зорилготой байхыг уриалж байна. Хүсэл мөрөөдлөө биелүүлэх үйл ёс тань бидний хамтын зорилго байх болно. Бусдыг хүндлэх, бусдад итгэх нь бидний соёл. Тиймээс бид үргэлж таныг сонсдог. Хамтдаа бид мөрөөдлийг биелүүлэгч гоо сайхны агуу ертөнцийг бүтээж чадна. Та мөрөөдлөө биелүүлэхийг хүсэж байна уу? Бид хүсэж байна.